сургуулийн мэндийг хүргэе. А Dream on Korea сургуулийн төвийн багш болон байна. За манай Dream on Korea сургуулийн төв маань 9 сарын одоо ангиуд маань эсэлтэд авч эхэлсэн байгаа. Та бүхэн 9 сарын нэгэн болгоод бүгд одоо хичээл сургуультай орох бэлтгэлээ хийгээд амжсан байхаа. За манай хилээ дамжаа маань солонгос хэлний анхан шат, дунд шат, гүнзгий шат, за мөн топикт бэлдэх анги болон жолооны ангиуд гэх мэтлэн маш олон сургалтуудыг явуулдаг байгаа. За тэгээ 9 сарын 3-наас 4-өөс 5-наас гээд одоо шинэ ангиуд маань эсэлтэ аваад эхэлсэн байгаа. Та бүхэн ажиллаа тараад орой тийм ээ, хичээлээ тараад орой ажлын өдөр 7 цагаас 9 цагийн хооронд суух боломжтой. Эсвэл хагас бүтээсээ өдрийн аль нэг өдөр тийм ээ, хагас анги юм уу эсвэл бүтээсээ өдрийн аль нэг өдөр 7 өнөө нэг л удаа 3 цагаар хичээлэх ангиуд гэх мэтлэн маш олон ангиуд эсэлтэд аваад эхэлсэн байгаа. За түүнээс гадна саяхан манай одоо Dream on Korea сургалтын төвөөс жолооны ном гарын авлага одоо гарсан байгаа. За тэгээ энэ хүн ном маань бүгд Монгол тайлбартай байгаа. За тэгээд жолоонд бэлдэх ангид одоо солонгост одоо жолооны өмлөх авахын тулд жолооны шалгалтын дөрмийн шалгалт өгдөг байгаа. За тэр шалгалтанд бэлдэх анги гээд бас нэгдэж байгаа шүү. Энэ хагасаа өдрөөс анги маань нэгдэх болно. Танхимаар сургалт бүх сургалт маань танхимаар явагдах байгаа. За Монгол хэлний Монгол одоо солонгосчуудаа зориулсан монголчууд зориулсан анхан шатны ном гэж одоо сая 21 оны 9 сард хилэлтээс гарсан байгаа. За тэгээд солонгос хэлний хичээл манаас бүрэн одоо монгол тайлбартай номн дээр явагдах байгаа. За тэгээд түүнээс гадна одоо топик шалгалт маань 10 сард байгаа. Топик шалгалт өгөхөд бүртгүүл зөвхөтүүд маань одоо сарын дараа одоо шалгалт маань эхлэх гэж байгаа. За тэгээ топикт бэлдэх одоо тестийн ном болон гарын авлага их мэт одоо бүх ном маань одоо Монгол тайлбар дээр байгаа. Яаж одоо шалгалт өгөх арга барил болон бүх дүрэн бүх одоо зөвлөлүүдийг Монгол хэлээр тайлбарлсан байгаа шүү. За ингээд та бүхэн 9 сарандаа амжаад одоо солонгос хэлээ сурахын тулд одоо манай Dream on Korea сургалтын төвд бүртгүүлэх боломжтой шүү. За манай сургалтын дамжаа төв маань Монгол таунаас ойрхон байгаа. Монгол таунаас алхаад ирвэл нэг 10-аад минут зарцуулагдана. За тийм Монгол таун байдаг. Түндэ мөн Ёксаа, Мүнфа, Күмвон яг гэж байгаа тийм ээ. За тэр бодлыг 6-дугаар гарцаар гараад маш ойрхон байгаа. Та бүхэн манай дамжаанд ирээд бүртгүүлээд одоо суух боломжтой. 9 сарын хуваар маань одоо ингээд бүгд гарсан байгаа. Ингээд 9 сардаа амжаад бүгдээрээ солонгос хэлээ орчинд нь хамтдаа сураад топик оноогооч бас аваад жолооны өмлөлтөд ч бас болцгаая. За ингээд та бүхний Dream on Korea сургалтын төвдөө өргөнөөр урж байна. Баярлалаа.